Олон нийтийн сүлжээгээр шинээр тавьсан дугуйн замыг эвдэж Монс Group-ийн сурчилгааны самбарыг дураараа байрлууллаа. Самбарын зөвшөөрлөө дугуйн замын тараас тааруулж өглөө гэх мэт шүүмжлэл өрнөд baina. За, дээрх мэдээлэлтэй холбоотойгоор бид самбар байршуулсан дугуйн зам дээр очсон юм а. Энэ бол олон нийтийн сүлжээ мэдээллийн хэрэгслэр бол за замыг эвдлээд сурчилгааны самбар байрлуулсан байна гэх мэдээлэл явсан. За, гэвч яг бодит байдал дээр сурчилгааны самбараас болоод энэ зам одоо бүрэн дүүрэн тавигтаагүй юм ирэмдэг байдалтай үлдсэн байгааг үзэж та бүхэн харж байна. Тэгэхээр энийг бол хүмүүс тгийж одоо зам ингээд тавиад дууссан үжээ ашигладаг байхад нэг нөхөр бас нэг нийслэлийн нөхөр зөвшөөрөл өгөөд тэрэн дээр нь самбар ингээд барьцсан юм шиг ойлгож болохгүй юм байна. Энэ цаг хугацааны хувьд ч ерөөхдөө самбар нь замын дугуйн замын ажил эхлэхээс бүтэн 7 сарын өмнө самбар тавигдсан, тэр үйл ажиллагаа явж хэлсэн. Араас нь дугуйн зам тавихаар болсон байна. Трастанд харсан учраар холдуулахаар тохиролцсон байна тий. Тохиролцсон байж эдл цаг агарын байдлаар ажил зогссон учраас тэр самрыг одоохондоо буулгаад явах уу, ирэх хонд ажил эхлэхээр буулгачаа гэж тохиролцоод ерөнхийдөө бүх байгууллагууд тохиролцоод дууссан юм байна. Яг хоо энэ ингээд зарим хүмүүс яг зургжуулаад ингээд нэг тухайн юм дээр нэг юм. За, тэгвэл хэрэгцээ шаардлага нь өдрөөс өдөрт нэмэгцээр байгаа. Дугуйн замыг үргэлжлүүлэн барих хэсэг замун замд нь өөр энэ мэт самрууд байгаа юу гэсэн асуултанд дараах хариултыг өгч байна. За, яг одоо энэ төлөвлөж байгаа дугуйн замын траст бол яг манайхаас зөвшөөрөл авсан самбар одоо байхгүй. Тэр сэнг байсангээ зураг яваад байгааг бид нэр өрөөнд дорн буулгуулад нөгөө байгууллагад нийлээд Улаанбаатарт хэлээд за ажилтсан хийгээх хэлэхгүй энийг холдууллаа шүү. Тэгэхээр ажлаа хурдан яарчлаад иглүүлээрэ гэдгээрээс холдуулсан. Тэгэхээр яг одоо энэ тавигдчихж байгаа дугуйн зам дээр бол ямар ч самбар трастанд таарахгүй байгаа. Харин зөвхөн хоёр самбар байгаа нь тэр нь дугуйн зам өөрөө зогсоолт дайрж яваад байгаа. Авто машины зогсоолт дайрж яваад байгаа. Тэгэхээр энийг яаж хийх вэ гэдгийг ерөөхдөө ярилцж байгаа юм байна. Тэрнээс яг саад болцсон юм бол одоогор байхгүй. Тэгээд дээрэс нь бол одоо юуны уулын зам гэж байдаг шүү дээ. Тэгээд уулын зам эсгээр бас манайхаас нийслэлийн сатраас үүрэг даалгавар хүрсний дараа дугуйн зам тавих боломжтой юу талаар судалж байна. Тэгээд ер нь бол цаашдаа бол ерөөхдөө хотын нэгдсэн том сүлжээ болсон дугуйн замтай болохыг зориод хичээгээл явж байгаа. За, энэ цануулхад дугуйн зам дэд хөтөлбөрийн хүрээнд нийслэлийн засаг даргын 2017 оны 4-р сарын 12-ний өдрийн хөрөнгө оруулалтын арилжааг зохион байгуулах тухай А211 дугаартай захирамж батлагдсанаар ундаг дугуйн замын тарасын судалгаа, тогтчлтын арилжааны зураг төсөл боловсруулах даалгавар батлагдсан тухай өмнө мэдээлэл гарч байсан. За, гэтэл нийслэлийн захирагчийн арилжааны албанаас өгч байгаа тайлбараар дугуйн зам барих дээрх трасыг буруу тооцоосноос гадна самбар байсаар итэл самбараа тулгаж хоёр талаас нь замаа тавихад нийслэлийн засаг даргын захирамж буруутай болж таарах нь.